Намаг Enkhbold гэдэг эрдний чулууны дархан мэргэжилтэй 29 настай залуу байна. Би 10 жил тахтаа ээжийнхаа хийсэн булган малгайны өөцүүдийг зүүж ойж байгаад нэг тийм булган цүнх ойж ирсэн. Тэгээд тэр ойсон булган цүнхийг маань гадаадын жуулчин эмэгтэй $500 авч хахад миний хүүхэд насны юм хийх уран бүтээлийн уран болста толтраа тэгж баясаж баг нисж байгаа шуур шиг тэгж дүүлж исэн үе надад байд. Тэр бол миний амьдралын бас хөдөлмөрийн хамгийн анхны ажралтай исэн мөчин болов гэж бодож байна. Чулуу болохоро энэ орчлын ертөнцид дээр байж болох бүхэл гайхамшигтай гоё өнгөд байснаас гадна ер нь ингээд хамгийн хатуу. Тэгээд энэ ер нь л миний хүч үзэх ёстой салбар юм байна гэж одоо чулуу засалтаар сурах боллоо. Хамгийн надад тохиромжтой нь бол ерөнхийн нэг Тайланд улсад сурах байсан да. Тэгээд ер нь би төгсч ирээд шигтгээ засах хүсэл маань ер нь дээд зэгтээ хүрсэн байсан. Тэгээд хийж засаж янзлсан шигтгээгийн маань хүмүүс ойлгохгүй, дээрээс нь нөгөө хятадын хиймэл шилтэй андуурах магадлал айгүй өндөр байсан учраас сүулдэ бүр шантарсан. Байгаль дээрээс ийм жижигхэн алмаз золоход тэрнээс нэг 2 мм-ийн зайтай гялтгансан юм хийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ер нь бол эрдний чулууны дархан гэдэг нь байгласаа маш ховор олдог ийм жижигхэн эрдний чулуунуудыг хүний нүдэнд гялтгансан гоё оч шиг ингэж гялтгандаг тэр шигтгэнүүдийг хийдэг л ажлыг хэлдэг шүү дээ. Надтай адилхан чиглэлээр одоо ажилладаг 4 хүн байдаг гэж би боддгийн. А тэрэн дотор дээр үед одоо чулуу засаж исэн алтан түшгээд нэг ах байдığım аа. Тэгээ тэр ахын тухай аягүй хүмүүсээ сонсч исэн одоо Америкт амьдардаг гэж ярьжсэн. Геологийн төв лабораторид ажиллаж исэн баха нэг үлзий гэдэг ч байдгийн. Тэр их ч бол одоо талс засаж байгаа гэж магадгүй. А гэрлээ гэдэг нэг эмэгтэйгаа тэр бол стандарт хэмжил зүүн газар ажилладаг. Салбар салбарын мундаг залуучууд бий. Тэгээд тэдний маань хийж байгаа үйл манай нийгмийг, улс төрийн маань хөгжлийг тодорхойлно. Тийм учраас өнөөдрийн хийж байгаа бяцхан зүйл, бяцхан тэр өөрчлөлт ерөөсөө бидний ирээдүйг гэрэлтүүлнэ гэж хэлмээр байна. Мянган бэрийн аялал нэг алхмаас эхэлдэг гэдэг тийм. Тэрэн шиг бид нар одоо өдөр тутам л өөрөөсөө шалтгааллах зүйлээ хийгээд шантралгүй урагшаа тэмцэх юм бол амдрал ер нь цэцэглэн дээ